Сургах тоглоом, байгаль нийгмийн орчин, тоглоомын нэр, хэн сайн таних вэ? Тоглох нас, 5 нас. Зорилго: таван хушуу малыг таньж нэвлэх, амьдрах орчин, онцлог шинжийг ялгаж, учир шалтгааныг тайлбарлах. Хэрэглэгдэхүүн: таван хушуу малын зураг. Аргачлал: алхам 1. Таван хушуу малын зургуудыг эгнүүлэн тавьж нэршлийг зааж өгцгөөе. Эцэг мал, хаазраг, эх мал, гүү, төл мал, унага, эцэг мал, буур, эх мал, инг, төл мал, бутга, эцэг мал, бух, эх мал, үнээ, төл мал, тугал, эцэг мал, ухан, эх мал, эм ямаа, төл мал, ишиг, эцэг мал, хуц, эх мал, эм хонь, төл мал, хураг. Алхам 2. Хүүхдэд таван хушуу малын чимээг сонсгож таалгана. Дараа нь таван хушуу малын бодит үзүүлэн ашиглаж бог, бод малыг ялгаж тоглоно. Хүүхдээ хөгжүүлэхийн тулд хамтран ажиллаж байгаа танд баярлалаа.